бүгдд нь орой мэнд хүргэе. Тэгэхээр энэ Евразийн эдийн засгийн холбоотой холбогдуулаад би нэг хоёр зүйл тодруулж асууя гэсэн юм аа. Тэгэхээр та Монгол улсын тэргуун шадар сайдаар ажиллаж байхдаа бас эдийн засгийн хөгжлийн сайдаар ажиллаж байхдаа Монгол улс болон Евразийн эдийн засгийн холбоо хоорондын худалдааны төр гэрээг байгуулсан. Тэгэхээр энэ гэрээг байгуулснаар Монголд тэр бүр үйлдвэрлээд идэггүй гэдэг хүн хөдөө аж ахуйн чиглэлийн 367 бараа бүтээгдэхүүнийг Евразийн холбооны эдийн засгийн холбооны 5 улс оронд татваргүйгээр гаргах ийм боломж бол бүрдсэн байгаад байдаг. Тэгэхээр 15-аас 50% татвар төлж махан бүтээгдэхүүн, арьс шир, ноос ноолур гэх чид ийм хүнс хөдөө аж ахуйн чиглэлийн бүтээгдэхүүнүүдийг гадагш нь гаргаж худалдах. За ингэснээр жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа энэ чиглэлийн аж ахуйн нэгжүүд өсөж боожих, орлого ашиг нь нэмэгдэх ийм сайхан боломж бол нэмэгдсэн байгаа. Сая 26 оны 2 сард Оросын холбооны улсад айлчлах үеэрээ та энэ худалдааны төр гэрээг бас ажил хэрэг болгох тал дээр бас нэлээд тодорхой ажлуудыг хийхээр ярьсан байсан. Тухайлх юм бол нөгөө тарифын бус саад татварууд энийг энэ гэрээг яг ажиглуулахад бас саад болоод байна. Тэгэд энийг зохицуулнаа, шийдвэрлэнэ гэсэн ийм зүйл ярьсан байсан. Тэгэхээр яг энэ тухай дээр тарифын бус энэ саад татваруудыг багасгах, энэ хоёр улс хоорондын худалдааг илүү түргэн шуурхай төвөггүй болгох тухай дээр тодорхой ямар арга хэмжээ авах гэж байгаа бол гэдгийг нэгдүгээр тодруулж асууя гэж бодож байна. За хоёрдугаарт нь Монголын жижиг дунд үйлдвэрлэл, хүнс хөдөө аж ахуйн чиглэлийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг та бас цаашдаа хэрхэн яаж дэмжиж гэж бодож байна. Тэгэхээр энэ цагаан алт за тэгээ хүнсний хувьсгал, шинэ хоршоо гэсэн энэ хөтөлбөрүүдтэй энийг хэрхэн яаж цааш нь үргэлжлүүлж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийгээ дэмжих юм бодолтой байгаа вэ? Энийг би тодруулж асууя гэж бодож байна. За учрал гүшүүн. За Монгол улс Евразийн 5 улстай төр хэлцээрийг байгуулснараа 3 жилийн хугацаанд 369 бараа бүтээгдэхүүнийг тарифгүйгээр экспортлох болцоог бүрдүүлсэн. Жишээ нь үхрийн мах 50% тарифт байсныг тэгэлсэн. Хоньны мах чинь 15 байсан баг. Тэр тэгэлсэн. Тэгээ 369 бүтээгдэхүүн тэгэлсэн. Энэ хэлцээрийн хамгийн сайн дэвшил бол юу юм бэ гэхээр бараг 81 орчим хувийг нь ийм импортлж дотооддоо үйлдвэрлэдэггүй бараа бүтээгдэхүүнүүд эзэлж байгаа. Харилцан зөвшөөрж байгаа. Тийм учраас дотоодын зах зээлээ нэг талаасаа хамгаалах, нөгөө талаасаа бол экспорт хийхэд буюу бараг 97% нь хөдөө аж ахуйн салбарын бүтээгдэхүүн экспортлох болцоог бол бүрдүүлсэн. Одоо бид юу хийх вэ гэвэл Евразийн чөлөөт худалдааны хэлэлцээрийг баталсантай холбогдуулаад хамтарсан төлөвлөгөө батлах. Энэ орнууд. За ингээд тарифын бус саад татварыг шийдвэрлэх асуудлуудаа бид тохирж байгаа. Дотооддоо хэрэгжүүлэх төлөвлөгөөнүүдийг. Тэгэхээр эдийн засгийг төрөлжүүлэх хамгийн сайн дэвшил бол энэ Евразийн чөлөөт худалдааны хэлэлцээр. Тэгэхээр дотооддоо бид нэр хэрэгжүүлэх төлөвлөгөөгөө батлаад явна. Энэ төлөвлөгөөний дотор бол нөгөө гарал үүслийг эрчилгээ байна. Харилцан тохирлын үнэлгээгээ зөвшөөрөх. За Евразийн чөлөөт худалдааны гишүүн орнуудын материалыг ашиглан Монголд үйлдвэрлэсэн барааг Монголын гаралтай тооцох боломжтой болгох. Сав баглаа бодол гарал үүслийн тооцоонд орохгүй байх. 50% сэтрэхгүй гадаад орц ашиглахыг зөвшөөрснөөр үйлдвэрлэлд уян хатан нөхцөлийг бүрдүүлэх гээд хит асуудлуудыг тохирж байгаа. Ингээд энэ хамтарсан замын зураг нь гарсны дараа бол энэ хэлэлцээр бол илүү үр дүнд бол хүрнэ. Одоогоор эн чинь бүх улсын парламентаар 5 орны парламентаар бол батлагдсан. Одоо зөвхөн Арменээс бусад бүх орнууд нь парламентаараа ороод сойрхож баталсан. Тэгэхээр энэ хэлэлцээр бол өөрөө энэ ерөнхийлөгчийн санаачилж байгаа цагаан алт, хүнсний хувьсгал энэ натрын 4-р ангиудаа бол илүү уялдана гэж бас ойлгох боломжтой. Тэгээд энэ бол бас үр дүндээ хүрснээрээ эдийн засаг төрөлжнө гэдгийг хэлье. За Сүхбаатар